За сайн байцгаана уу. За энд болохоор манай эмэгтэйчүүдийн багийн тоглолт явагдаж байна. Чехийн 2 баг тоглож байна. Чехийн Изо баг. Чехийн 30 нэмэх 38 Тэмүүлэл баг. За энд замбаг сууж байна. За дайв явж шүү. Европын албаны. За онооны харьцаа 2-3 байгаа юм байна. Одоогийн байдлаар тоглолт эхлээд минут хагас явцсан байна. За Чехийн 2 баг эмэгтэй баг тоглож байна. Энэ 13 номер 2024 оны залуучуудын Европын аврагт оролцоод шилдэг тоглогч болж байсан тоглогч одоо тоглож байгаа юм байна. За нөгөө талд болохоор энэ манай Германы говь холбооны баг байна. А энд Чехийн бас Морава баг. Тэмүүлэл байна. Тэмүүлэл нэмэх 18. Ийм 2 баг тоглож байгаа юм байна. За солилцоо. Тайм аут шүүгчийн зүгээс өгч байгаа юм байна. Энэ яасан? Бөмбөр цатаад цаатгаач. Оо балдраа. Тэгээд яасан гайгүй юу? Одоо юмаа бацаач хийж байгаа юм уу? Мэдчихсэн юм дандаа юм да. Давхар контрол хийчихсэн. За окей. Цаанаас нь бөмбөгөөр цогж унгаагаад энд явагдажсэн тоглолтуудыг зогсооцсон байгаа юм байна. Одоо нөгөө цаг оноогийн тохируулах гад тэгээд энэ 2 багууд тоглож ирсэн. Одоо түр хүлээж байгаа юм байна. Холбооны лайв явж байгаа шүү. Оноо хидэд байсан чинь ингээ унтсан юм. Нэг л байсан юм уу? За. Тэгээд цаг магийн энд бичижсэн давхар тэгээд шууд одоо хийж байгаа. За амжилт. Англиар яриад байгаа юм болов уу? Германаар яриад байгаа юм болов уу? Германаар ч магадгүй. Гэхдээ нөгөө хэд нь авчруулаад өгчихгүй л үү тий? Германаар ярьж байна. Нөгөө багч амар фэнүүдтэй суучсан. Тэр байгаа юм жаа. Аим тийм байна. За энэ тоглолт нь яхилт энэ тоглолт нь явагдаж байгаа багийг харамтгай. За явла. Ой хайла. За. Тооны ачааг 5-2 болгож ийн хожиж байгаа юм байна. Изо баг. За. Тэмүүлэл баг тоглож дахиж нэг оноог аваад 5-3 ярцаатай боллоо. 2 онооны бөөн шилжилт хийлээ хамжилтгүй. За яа 3-аас шилжлээ. 5 явчлаа. За замбаг давталж нэг оноог багтаа авчирлаа. Тооны харьцаа 5-4. За 2 номерын тоглогч 3 оны шилжилт хийсэн боловч амжилтгүй боллоо.
За манай үзэж байгаа хүмүүс шеэрлээд өгөөрэй. Тэмүүлийн багийн Дараа нь орон үдээс хойш финалийн тоглолтуудаар бас лайв явна. Маш гоё сонирхолтой багуудын тоглолтууд байгаа. Өнөөдөр энэ хайлаад 32-33 градус болж байна. Маш халуун болох нь байна. Гэтэ зааланд гоё сэрүүхэн байна. Оо гоё ирлээ. Ай. Агуурвас шидлээ. Арсангүй. Тооны харьцаа 5-4. Тоглолт дуусгаад 5 минут 45 секунд дутуу байна. ажил баг. хоол гэсэн байх шүү. Изо баг бомбыг гаргах гэж байна. Тоглолтод оруулах гэж байна. Заяа тоглолоо, солгоорлоо. Тооны харьцааг 6-4 болголоо. За тоглолоо. Хоёр намрыг дарлаа яг гарчлаа. Багийн алдаа Тэмүүл баг 3 байгаа юм байна. Изо баг 1 байгаа юм байна. Оны харьцаа 7-5. За алдаа 4-1 болж байгаа юм байна. Алдаатай Тэмүүл багийн алдаа 5. За энд тоглолт арай болоогүй хаа 6 минут 40 секунд дутуу байна. Тэгээ дараа нь энэ тоглолтыг энэ хажуу талын энэ тоглолт дуусгаар үзүүлье. За энэ дээр 4-8 харьцаатаагаар Изо баг очиж байна. Тэмүүл багийн тоглолт амжилтгүй Изо баг. Заяа бомбыг авлаа 3-аас тоглолоо амжилттай. 2 оноо. Бас амжилтгүй. Ой тоглолоо. Яасан бэ? Бас Изо баг самбраас бомбыг авлаа. Өөрөө тоглолоо. Алдаатай. Тэмүүл багийн 6 дахь алдаа. Хажуугийн заалтанд хоол ирсэн байх шүү. За гоё пас хайлаа. Ганцаараа гоё боломж алдлаа да. За замбах бөмбөг шилжлээ. Бөмбөг 3-аас шидлээ. За хэтэрхий давуулаа шидчихлээ. За Изо баг бөмбөгийг авлаа. За заяа гоё пас хайлаа. Бөмбөг алдаатай зүлгсэн гинэ. За тооны харьцаа 4-11-ээр Изо баг хожиж байгаа юм байна. Тоглолт дуусах 3 минут 38 секунд дутуу байна. За энэ хажуу тал дээр тайм аут авсан байна. 7-2 байгаа юм байна. 5 минут 47 хин нь хожиж байгааг ин асууна. Тэмүүл багийн алдаа 7.
хоёр шийдэл үүсгэн. За энэ багийн алдаанд 7 болсон гэж байна. Тийм болохоор одооноос эхлээд 2 шийдэлтүүдийг хийж эхэлнэ. Угаа нэг шийдэл уучлаарай. Хоёр шийдэлтэй тийм. Хоёр шийдэлтэй юм шүү дээ. Хоёулангийн амжилтгүй. За замбаг 3 шидлээ. 2 онооны шилтэн амжилттай. Замбаг дахиад шидлээ амжилтгүй. Гадагшаа бөмбөг гадагшаа гарсан талбайгаас 6-11. Ураа шидсэн бол амжилтгүй. Гой пас айда. Асуугаа. За 3-аас шидлээ. Амжилтгүй. Өөрөө бөмбөгөнд одоо өөрөө тогтлоо. Оо алдаатай. Айса багаата хоёр. Харвалын нэг шийдэл үүсгэн. За тоглолтын нэг шийдэл. Тоглооны үед алдаа хийсэн учраас. За оруулаа тооны хацаа 7-11. За бөмбөгийг хасдлаа 3-аас шидлээ. Орсонгүй. Оо явах хийчлээ дээ. За энэ талд гоё тоглолт болж ах шиг байна. Дахиад 4 минут 32 секунд байна. Үзүүлнээр хараа. Энийг дуусгаад. Энэ одоо 2 минут 37 гоё алхаад орлоо. 2 оноо авлаа. 1 оноо. За замбаг 3-аас шидлээ. Арсангүй. За дахиад 3 оноо шидэл. Гой пас айда. Айда. Айса багаата тасаа. За амжилтгүй. За гიშгцэн. Оноо нэгээс тооцоолоо. Орсон бол оноог нэгээр тооцоолоо гэхээр гიშгцэн. За 3-аар шидлээ. Орсонгүй. За дахиад 3-аас. Оо 2 удаа дараалчлаа. За заяа 3-аас шидлээ. Онлаа 14. За хагура шидлээ орлоо. 11 14 9. За энэ бөмбөг улааны талаас тэмүүлэл багаас бөмбөг гарч байна. За 9 14 5 онооны зөрөөтэй байна. Цаг дуусгаад байна. 26. За Сека шидлээ алдлаа. Сека буцаа бөмбөгийг аваад алдаа авлаа. За Сека дахиад хоёр шидлээ. Айса тэгвэл тайм аут аваа. Тайм аут аваа гэнэ. Хоёр шидэл шиднэ гэж байна. Тайм аут аваа. За тайм аут энэ жагшгүй тэр оронд ийшээгаа. За энд гой
Тэмүүл 18 багуудын тоглолт болж байна. За 11-4 харьцаагаар говь баг хожиж байгаа юм шиг байна. Цаг дуусахад 2 минут 54 секунд дутуу байна. Алдааны хувьд 3-4 алдаатай. Говь 3 алдаатай. Тэмүүл 4 алдаатай байгаа юм байна. За Тэмүүл багийн давтагч 5 номертой тоглогч 1 оноо авлаа. Онооны харьцаа 11-5 байна. За 3-аас дахиад тоглолоо амжилтгүй. За дундаас бомбог хацаан хүрсэнгүй. За 8 номерын камерчин 3-аас шидлээ арай орсонгүй. За тоглолт дуусах 2 минут 20 секунд дутуу байна. Нөгөө хэд маань арай эхлэх байна. Энд бас тайм аут авч байгаа юм байна. За энд манай Германы багууд Германы хүмүүс ирээд бага дэмжиж байгаа юм байна. Энд хэдэн хүмүүс ингээд суугаад дэмжиж байгаа юм байна. За үзэгчид энд ингээд үзэж байна. За энэ маань ингээд цаашаа явлаа. Минут 18 секунд дутуу байгаа юм байна. За нэг оноо авчирлаа 14 5 9 юм байна. 15 9. Тоглолт дуусахад 1 минут 18 секунд. За Тэмүүл баг 31-38. Энэ баглаа. За энэ тогтоод чадсангүй. За Тоцгой. Энэ 3-аас шийдэх байгаа да одоо өөрөө. За сүнгөө. Дахиад цагаа барьчих шиг байна. Энэ 29 секунд дутуу байна. За энэ дахиад 3-аас шийдлээ. Орсонгүй. Гараагүй цэвэрлэг өмгөө цэвэрлэг байшла 15 секунд дутуу байна. Энэ 21-ээр дуусгацсан юм шиг байна. Энэ уучлаа. Говь нь хожоод дуусчихжээ. Уучлаарай. 3 говь нь хожоод дуусчихжээ. За тавталын төсрөл NBA бэрби. За энэ эрэхтэй бас гоё тоглолт болох нэ хажууталт MBF Тэсрэлт 2 энэ хоёрын бидээж эрэхтэй багуудын хожсон 2-оор гарах байх гэж бодож байна. За цаг дуслаа энэ. За ингээд 15-9 харьцаагаар Изо баг хожиж байна. За энэ эмэгтэй хоцсон багийн хүмүүсээс ярилцлага авнаа. За сайн байцгаана уу? За холбооны лайв явж байгаа шүү. Сая лайв чинь дамжуулал одоогоор нэг 1500 үзэж байна. Баатла 15 хон. Гэтэ яах вэ дараа нь. За сэтгэлдээ яар. Ямар вэ? Хэд очиж хэд тоглоод хэд очиж. Байж лээ. Оо тийм үү. Одоо чинь тэгэхээр чи нэмэгтэй чинь 7 баг аа тий? Ааха. Тэгээд та нар одоо тэгвэл нэг л хожигдталтай юм чи нэгээр явж гин гэсэн үг үү? Үгүй. Тийм үү. Нэг ч хожигдтгүй ямар баг явж гин? Турбо. За турбото та нар тоглосноо. Тийм үү. Тэгээд тэнд хожигдсан юм уу? Зөв. За окей. За амжилт. За энд болохоор нөгөө манай Берлингийн залуучууд маань байж байна. Эдгээр сая та нар тоглолтыг үзсэн бах. Оросоос ирсэн
Мөнх Тэнгэр багтаа маш гоё тоглолтыг үзүүлсэн байгаа. Залуучууд маань. За энд болохоор манай тесрэлт баг Чехээс ирсэн тесрэлт багийн манай халаалтаа хийж байна. Энэ 17 номертэй залуу бол очирг маш сайн гоё тоглодог, гоё сайн шидэлттэй залуу байлээ. Анараас нь тоглолтын үзээрэй. За чи гоё юм үзүүлээд та. Гарчлаа шүү дээ. Аймар. За. За дахиад 33-аас. Цаг. За одоо ингэж юу яана. Хэлэхээр нь үзүүлнэ. За энд болохоор Tөвд Pro Max team тэгээд хөлгүүд тоглох гэж байгаа юм байна. Хөлгүүд гэдэг энэ болохоор Чехээс ирсэн баг байгаа. Tөвд Pro Max бодоод энд Германы баг. Тэгээд одоо нөгөө мэрэгжлийн сургалтанд ирээд мэрэгчлээ сураад ажилладаг ийм хүмүүс байгаа. Манайх бичин би ингээ хоёр талд нь явуулсан. Тэгэхгүй бол нэг тийм юм шиг. Бичин байх юм. Хоёр үт эн чинь нэг л ээжлэр явуулсан. Албаёрээр энэ тоглолтын дараа Варшав, Лондон. Энд үү? Эндний дараа. Окей. Варшав, Лондон бэлэн гэж байгаа энэ тоглолтын дараа Албаёр. За энэ тоглолтын дараа Мондер Варшав Гоц гэдэг багийн хамгаалалт тоглосон байна. Хүмүүс одоо хоёр гоё тоглолт болох гэж байгаа. Эдгээр чинь нөгөө зооноос 3-аар гарах уу 4-өөр гарах уу гэдгийг үзэж байгаа тоглолтууд явагдаж байгаа учраас маш гоё тоглолтууд болно. Төвд Pro Max team одоогоор бол 3 хожигдсон 4 хожигдолтой явж байгаа баг баха. Аль юу да 3 хожоод 3 хожигдсон билүү? Эднэрийг бүгдийг очих юм бол эднэр 4-өөр гарах магадлал их байгаа. За энд болохоор МБФ маань 6 хожсон. Сая Мөнх Тэнгэрт хожигдоод 1 хожигдсон. 7 тоглолт хийсэн байж байгаа. Энэ сүүлийн тоглолт нь. Хэрвээ энд хожих юм бол эднэр 2-оор гарна. Хожигдвол 3-аар гарах ийм тоглолт болж байгаа. Тесрэлт баг маань болохоор бас яг адилхан нэг хожигдолттой явж байгаа ийм багууд байна. Энэ хоёрын хожсон 2-оор гараад хожигдсон 3-аар гарах гэж би бодож байна. За энэ бас гоё тоглолт болно. Хүмүүс алийн үзмээр юун дээр бичээрэй. Яг би аль болохоор ингээ ээлжлээд үзүүлээд явуулъя. Тэгээ та нар бас сандаа бичээрэй. Адилхан л хоёулангийн л ээлжлээд үзүүлэе гэж бодож байна. Энэ манайхан тайл нь болоод юу игээр шеэрлээд байгаараа. Энд одоо ингээд эхлэх гээд. За би бас түрүү үзүүлсэн. Энэ шагнадийнхан зүйлүүд яа медаль, мөнгөн медаль, дөрөв медаль тэгээд цом MVP-ийн цом нь болохоор ийм холбооны логотой. Орфоны цагтаас чекбот. За энэ тоглолт эхэллээ. Яа. Хөлгүүд баг орлоо тоглолоо амжилттай. За би нэг юу яа 2 минутаар юм уу ээлжлээд үзүүлээд явъя. Энд 2 минут үзүүлчихээ нөгөө талд 2 минут үзүүлээ тэгээд явсан дээр юм шүү. Энэ гоё өндөр үдээр алдаа хийлээ. Төвд гоё алдаа хийж гаргуулсан гэж хэлсэн.
За. 그리고 그게 방해하지 않다. Урвас шидлээ. Батбаяр тоглолоо. Батбаярын тоглоом амжилтгүй дахиад тоглоом амжилттай. За оны хацаа 1-1 болж байна. За үлгүүд багийн тоглолт тогтсон бол амжилтгүй боллоо. За энд Төв Pro Max team Чехээс ирсэн хүлгүүд багууд тоглож байна. Төв Pro Max бол Германаас ирсэн баг байгаа. Энэ тоглолтоос энэ баг эндээс Төв Pro Max хожих юм бол бараг 4-өөр гарах баха. Тэгээд энд болохоор 1-2-оор гарсан аврагын төлөө 3-4-өөр гарсан хүрлийн төлөө тоглохоор ингэж хуваагдаж явагдаж байгаа. За энд ингээд дахиад нэг 20 секунд биччихээд нөгөө талраагаар энд бол оны хацаа 1-1 байх шиг байна. За орсон боловч шугам учраас оног тооцсонгүй харамсалтай. За 3-аас шидлээ орсонгүй. За тоглолт эхлээд дуусахад 8 минут 8 секунд. За Төв Pro Max-ийн тоглож 2-1 болголоо оны хацааг. За ингээд энд одоо 8 минут үлдчихин нөгөө тал руу явъя. За энд MBF Тесрэлт баг, Чехээс ирсэн Тесрэлт баг, MBF Берлиний багууд тоглож байна. За тооны хацаа одоогоор 4-6 байгаа юм байна. Тоглолт дуусахад 7 минут 48 секунд үлдсэн байгаа юм байна. Эндээс юу гин оноо хин очиж байгааг нь асуух. Энэ 6 хинийх нь MBF. За MBF очиж байгаа юм байна. 6-4-ийн харьцаагаар MBF одоогоор хожиж байгаа юм байна. Энд за энд би 2 минутаар яаж энийг чинь 5 минут 48 хүртэл хийчээд тэгээ нөгөө тэгээ за тэгээд за хаяг очоо юм болж байгаа даа баг дараагийн удаа тоглоно за Oro, oil. Бүдгүүдийг үзье гэнэ. За одоохоо энийг 1 минут гарan тавьчихдаг гэжээ. Тэгээд талбай 2 руу явдаа. Талбай 2 дээр одоо хүлгүүд Magdeburg Pro Max, Төв Pro Max-тэй тоглож байгаа. Өөр юм хэлсэн байна.
Зя 5-2 дээр Төв Промакс хүлгүүд. Хүлгүүд багийн алдаа 3. Абсолютно алдаа. Хүлгүүд багийн алдаа 5. Төвд багийн алдаа 3. 자간의 본부. 답수가 나른 스군. За онооны харьцаа хүлгүүд 8 оноо, Төв Промакс 3 оноотой
3 минут 53 секунд төгтөө байна. Довтлогоо 6 секунд. Талбай нэгдээр жоохон техникийн сад гараад хүлээж байна. Энэ тоглолтоо төр зогсоод ч гэсэн бүх тоглолтууд үзээд. Төвт багийн алдаа 4. Бүлгүүд багийн 6 дахь алдаа. Довтлогоо 6 секунд. За талбай нэгдээр буцаад тоглох бол байна. Энд дөнгөж талбайг нь үзье. За энэ дөнгөж цай талбай дээрээ гарч ирцгээлээ. Ястын цагт бас 2 минут 50 секунд. Бүлгүүд багийн алдаа 7. За талбай нэгдээр онооны харьцаа MBF 10, Тэсвэт баг 7 оноотой 5 минут 20 секунд хүрсэн байна. Бүлгүүд багийн 8 дахь алдаа. Секунд.
4 За MBF 17 оноотой, Тэсрэл баг 10 оноотой, 3 минут 42 секунд хийсэн байна. Талбай нэгдээ Tөвд Pro Max хүлгүүд За хүлгүүд юм 8-16-гаар хүлгүүд болгочлоо. хоцлоо 8-16-гийн хацаатай да. MBF Тэсрэлт Нэг минут 33 секунд үлдсэн байна. Онооны харьцаа 20-14, MBF 20 оноотой. Онооны харьцаа 20-16 боллоо. За, тийм Багшаарын багийн нэг нь ямар нэгтэй дээ? Ямар нэгтэй багийн Багшаарын баг? Одоо энэ номер гэдэг. Багшаа гэж байна. Шаа.
34 секунд. Дэмдэмлээ. Талбай 2 дээр Монбер, Варшав энэ тоглолтын дараа эмэгтэй зооны сүүлийн тоглолт Цог, Морова талбай 2 шүү. За онооны харьцаа 20 30 секунд үлдлээ. 21-20. Баярыг лайв явж байгаа шүү. За талбай 1 дээр Монбер, Варшав 2. За талбай 1 дээр гоё end of талбай 1 дээр гараарай. Ингээ харагдсан юм. Мороо Цог талбай 2 дээр энэ ихтэй ардын тоглох юм биш үү? Талбай 2 дээр тоглох юм биш үү? За. За биш үү. Онооны харьцаа 7-4, Варшав 7, Монбер 4, 8 минут.
За онооны харьцаа 12-4 Варшав хөрвүүлж явна. Яа. За манай нөгөө талбай дээр Magdeburg-ийн Dorfgolf хаалын гол онооны харьцаа 2-2 тоглолт өнгөж эхэлж байна.
Варшав Гоц үзье гинэ. За говь төвд end of 2-ыг 2 минут харчаад тэгээд нөгөө талбар руу явлаа. Онооны хацаа 3. За талбай нөгөө талбай дээр Варшав Гоц Момбер 2 минут 26 секунд үлдсэн байна. Онооны хацаа 19-12 ийшээ орчих. За онооны хацаа 20-14. Варшав 20 оноотой. Чирээ тэнцэн сатсан байлаа зүгээрээ. Онооны хацаа 20-16. Варшав 20. Өө сая 21 болоод хоцсон байж тээ. За зураг авч. Варшав ажиллаа. За зураг авах байна. За баярурги. Баярурги. Энэ лайв явж байгаа. За. Гол төвд end of 6 минут 23 секунд. Онооны хацаа 8-6. Говь 8. Toward the end of song of
Эцсийн талбайн бэлтгэл. Холбооны лайв. Холбооны пэйж дээр. Онооны харьцаа 12-9 3 минут 36 секунд үлдсэн говь хөрвүүлж байна оноогоороо. За одоо лайва төгсөж зураг юу яагаад зураг авахаар